Өглөө MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн 5 гаругийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхон анхаарлаа хандуулна. Өрхийн мэдээллийн сангийн судалгаанд хамрагдаагүй бичиг баримтын зөрчилдөд иргэд хүүхдийн мөнгөө нөхөж авах боломжгүй. Баярлалаа бяцхан номын сан төсөл хэрэгжиж номын сангаар өөрчлөлөх сурагчдын тоо нэмэгджээ. MBC телевизээ ээжтэй захидал бичээрээ шилдэг захидлын уралдааныг 4 дахь жилдээ зарлаж байна. Улаан суманд ажиллаж амьдардаг түргэн сумын ахмадуудын золголт боллоо. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгүүрүүдэд анхаарлаа хандуулна. Мэдээ эхэлж байна. Манай телевизийн болж ийнэ бошгой нэвтрүүлэгт ирсэн хүүхдийн мөнгөтэй холбоотой санал гомдлын дагуу бид аймгийн хөтөлбөр халамж үйлчлэгээний газрын мэрэгжилтэнтэй уулзаж дараах мэдээллийг бэлтгэлээ. 2005 оны 1-р сараас Монголын анхны зорилттой төлөвт чиглэсэн хөтөлбөр нэртэйгээр сард 3,000 төгрөгийг хүүхдийн мөнгө болгон олгож эхэлсэн байдаг. Үүнд орлогыг орлуулсан тооцоогоор ядуу гэж тогтоогдсон 3 буюу түүнээс дээш хүүхдтэй өрхүүдийг хамруулдаг байсан бол 2012 оноос ямар ч нөхцөлгүйгээр хөтөлбөрт 20,000-ыг олгодог болсон нь 2016 онд эдийн засаг хүндэрч зөвхөн нийгмийн зорилттой бүлэгт хүүхдийн мөнгийг олгохоор шийдвэрлсэн байдаг. Харин 2018 онд хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг нийгмийн халамжийн тухай хууль засгийн газрын тогтоолоор батлагдсан хүүхдийн мөнгөнд тэтгэмж олгох журам хөтөлбөр нийгмийн хамгааллын сайдын 2018 онд батлагдсан босго шугам тогтоох тухай тушаалын хүрээнд хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг нийт хүүхдийн 80% нь олгох улсын хурлын тогтоол батлагдан гарсан байдаг. Өрхийн амжиргааны түвшин тодорхойлох судалгааг нийгмийн халамжийн байгууллага зорилттой бүлгийн иргэнийг олж тодруулах судалгааны үр дүнд өрхийн амжиргааны түвшин доогуур гарсны иргэдийг шаардлагатай нийгмийн халамж тэтгэвэр тэтгэмжид хамруулах зорилготой өрхийн мэдээллийн сангийн судалгааг хөтөлбөр хамгааллын яам үндэсний статистикийн хороо хамтран 63 асуултаа судалгааг гаргасан юм а. Судалгаагаар өрхийн мэдээллийн санд бүртгэлтэй өрхүүдийг 1-ээс 1000 хүртэл оноогоор амжиргааны түвшинг нь үнэлж 670 хүртэл оноотой өрхүүдийн хүүхдүүдэд хүүхдийн мөнгө олгохоор шийдвэрлсэн юм а. Манай аймгийн нийт хүүхдийн 90% нь хүүхдийн мөнгөнд хамрагдаж байна. Өрхийн амжиргааны түвшин тодорхойлох судалгаа гэж судалгааны ажил нийгмийн халамжийн байгууллагт 2014 оноос бол хэрэгжиж эхэлсэн байгаа. Тэгээд энэ судалгааны маань зорилго болохоор нийгмийн халамжийн үйлчлэгээний зорилт бүлгийн өр хэрэгнийг олж илрүүлэх, тодруулах тийм ээ. Судалгааны үр дүнд нэгэнт өрхийн амжиргааны түвшин доогуур гарсан иргэдийг шаардлагатай нийгмийн халамжийн ажил үйлчлэгээнд холбон зуучлах ийм зорилгоор хийгдэж байгаа судалгаа. Тухайн өрхийн амжиргааг тодорхойлоход шаардлагатай гэж ütсэн ийм асуулгууд байт юм аа. За энэ өнөөдрийн байдлаар энэ судалгааны үндсэн дээр ямар үйлчлэгээнүүд явагдаж байна вэ гэхээр хүнсний эрхийн бичгийн үйлчлэгээ гэдэг үйлчлэгийг за өрхийн мэдээллийн нэгдсэн санд байгаа нийт өрхийн 1-ээс 1000 хүртэл оноогоор өрхийн амжиргааны түвшин ирэмблээд за 310 ба түүнээс доош оноотой өрхийн иргэдэд шаардлагатай гэж үзэх юм бол тухайн сум орон нутгийн амжиргаа дэмжих зөвлөлийн хурлаар хэлэлцээд энэ өрхөд хүнсний эрхийн бичгийн үйлчлэгийг олгоё гэсэн шийдвэрээ гаргаж тухайн өрхөд хүнсний эрхийн бичгийн үйлчлэгийг олгож байгаа. Хүүхдийн мөнгөний үйлчлэгийг тухайн өрхийн мэдээллийн нэгдсэн сангийн мэдээллийн бааз тулгуурлаж олгож байна. Өнөөдрийн бидний мөрдөж байгаа оноо бол 670 хүртэл оноотой өрхийн хүүхдүүдэд бол хүүхдийн мөнгөний асуудлыг шийдэж байгаа. Судалгааны маань аргачлал болохоор орлогыг орлуулан тооцох аргачлал гэж байгаа. Тухайн өрх маань сард хэдэн төгрөгийн орлоготой байна гэдгээр нь биш. Тухайн өрхийн амьдарч байгаа орчин нөхцөл тийм ээ хэрэглээ ямар байна вэ гэдгийг тэр тухайн орлогыг орлуулан тооцоолж ингэж гаргаж ирсэн аргачлал учраас тухайн өрхийн орлого төдөөс төд байна гэдэг ийм юм бол энэ дээр судалгаан дээр бол одоохондоо байхгүй. Хүүхдийн мөнгийг орлогыг орлуулан тооцох аргачлалаар олгодог бөгөөд тухайн өрхийн амьдарч байгаа орчин нөхцөл хэрэглээ ямар байна гэдгийг хамруулан олгодог. Улсын хэмжээнд нийт хүүхдийн 80% нь олгож байна. Өрхийн амжиргааны түвшин тогтоох судалгаанд хамрагдаагүй өөр аймаг сум дүүрэгт хамааралтай давхурдсан болно. Тухайн өрхөөс нэг хүн л өөр аймаг сум дүүрэгт харьяалагддаг бол тухайн өрхөд хүүхдийн мөнгө олгох боломжгүй болдог. Мөн өрхийн мэдээллийн сангийн судалгаа, нийгмийн даатгалын сан, улсын мөртгөлийн мэдээллийн сан, статистик, хөдөөжихөн газрын малын тоо зэрэг мэдээллүүд тохирж байж тухайн өрхийн хүүхдийн мөнгө авах боломжтой юм а. Өрхийн амжиргааны түвшин тодорхойлох судалгаа гэдэг энэ судалгаанд хамрагдсанаараа өнөөдрийн байдлаар 0-оос 80% нийт өрхийн улсын хэмжээнд хүүхдийн мөнгийг олгож байгаа гэж ингэж явж байгаа. Тэгэхээр
тухайн өрхийн хамжиргааны түвшин тодорхойлох судалгаанд хамрагдаагүй байж болно. Судалгаанд хамрагдсан ч гэсэн тухайн өрхийн мэдээлэл өөр аймаг сум давхардсан байж болно. Өрхөөс нэг хүн л одоо бусад аймаг сум давхардахад тийм ээ давхардлын үүсгэхэд регистрийн дугаарын давхардлын үүсгэтэл тухайн өрхийн оноо бодогдох боломжгүй болдог. Энийг бид нэр тухайн аймаг сум руу одоо тэр болгон нэг үрчлэн ярьж энэ өрх маань энд ийм ам бүлтэй одоо энэ оюутан хүүхэд юм байна тий танад түр оршин сууж байгаа айлдаа бүртгэгдсэн юм байна хасч өгнө үү гэд. Гэтэл дахиад нөгөө миний хасуулахыг хүссэн өрх юу аймаг дүүргийн мэрэгчлэлтэн маань дахиад нөгөө айл руу ярина тийм ээ. Энэ ингээд танахаас ийм өрхөн хасуулъя гэж байна ямар учиртай юм бэ гэх мэтлэн ийм одоо бас үйл ажиллагаанууд хийгддэг. За тэгээд дараа нь нэгэн судалгаа өгснээ дараагаар тухайн өрхийн мэдээлэл ямар нэгэн давхардлагүй боллоо гэхэд дахиад нөгөө бусад мэдээллийн сангууд байгаа шүү дээ. Нийгмийн даатгалын мэдээллийн сан, улсын бүртгэлийн мэдээллийн сан, статистик, малын тоо тий. За тэгээд нөгөө автотээврийн хэрэгслийн өрхийн одоо өрхөд байгаа автотээврийн хэрэгслийн тооч гэдэг юм уу, орон сууц, байшин, өлхөдлөх хөрөнгийн өмчлөлгээд эдгээр асуудлуудыг бас тухайн иргэний регистр дээр тулгуурлаж одоо бүх мэдээллийг тулгаж бид нар энэ иргэний биднэрт өгсөн судалгааны мэдээлэл үнэн бодит байна уу гэдгийг шалгадаг. Тэгээд баталгаажуулалтаа хийх гээд бид нар иргэн рүүгээ уцтдаг. Уцтгаар нөгөө судалгаан дээр өгсөн утасны дугаар холбогддог тохиолдол байна. Тэгээд эсвэл иргэн маань одоо ажил амьдралын шаардлагаар хот юм уу тий эмчилгээнд одоо хот гадаад жавд юм ингээд эзгүй тохиолдлууд байна. Гэх мэтлэн иймэрхүү үйл ажиллагаа хийгдэж байгаа. Тэрнтэй холбоотойгоор хугацаа нэг жоохон хойшлсон байрсан юм асуудал бол бас байна. Тий. Яг өнөөдрийн байдлаар одоо мэдээллийн санд бол 18602 өрхийн мэдээлэл. Тийм учраас иргэд маань өөрсдөө бас хүлээстэй хандаж ард нь ороод тийм ээ. За манай судалгаа юу болсон бэ? Яагаад бодогдохгүй байгаа юм болоо гэд бидэнтэй бас харилцаад ингээд харилцсан нэг нэгнтэйгээ ойлголцож ажиллавал бас хингэндээ амар байт. Тий. Хүүхдийн мөнгөний одоо өрхийн хамжиргааны түвшин тодорхойлох судалгаанд хамрагдаад оноо чинь бодогдсон өрхөд бас байгаа. Тий одоо 12 сарын 12-нд сүүлийн өрхийн одоо оноо бодогдсон байна. Тэгээд улсын төсвийн одоо хүүхдийн мөнгөний одоо төсвөлсөн хөрөнгө одоохондоо хөрөлцөхгүй байгаа учраас тэр одоо 4 сард нөхөж олгонч гэдэг юм уу тиймэрхүү асуудлууд бас байгаа. Өрхийн мэдээллийн сангийн судалгаанд хамрагдаагүй эсвэл мэдээллийн сангийн бүртгэлүүд тохироогүй тохиолдолд тухайн хүүхдийн өмнөх сард олгогдох мөнгийг нөхөж олгох боломжгүй гэдгийг иргэд анхаарах ёстой. Хэрэв таны хүүхэд бичиг баримтын зөрчилгүй санхүүжилт хүрэлцээгүй тохиолдолд өмнөх сарын мөнгийг нөхөж авах боломжтой юм. Тиймээс хүүхдийн мөнгө авч чадахгүй байгаа иргэд хөтөлбөр халамж үйлчлэгээний газрын мэрэгчлэнтэй уулзаж мэдээллүүдэд тулгаж хүүхдийн мөнгөнд хамрагдах боломжтой юм. Аймгийн хэмжээнд 11602 өрхийн мэдээллийн сангийн судалгаанд хамрагдсан үүнээс 426 өрхийн оноо бодогдоогүй байна. Оноо бодогдоод зөрчилгүй бол өмнөх саруудад аваагүй хүүхдийн мөнгийг олгох юм байна. Дараагийн мэдээ бүгд найрамдах Солонгос улсын соёл спорт аялал жуулчлалын яамнаас санаачлан Монголын боловсрол соёл шинжлэх ухааны спортын яамтай хамтран Улс аймгийн ерөнхий боловсролын цогцлбор 1-р сургууль болон Хиргас Өлгийн баруун түрүүн сумын сургуулиудад баярлалаа бяцхан номын сан төслийг хэрэгжүүлсэн байдаг. Төслийн хүрээнд Улс аймгийн ерөнхий боловсролын цогцлбор 1-р сургуулийн баг болон ахлагын сурагчдын үйлчлүүлдэг номын сан өргөжөж номын сангаар үйлчлүүлэх сурагчдын тоо нэмэгдсэн байна. Баярлалаа бяцхан номын сан төсөл нь 2007 оноос хойш бүгд найрамдах Солонгос улсын соёл спорт аялал жуулчлалын яамнаас явуулж ирсэн боловсролын хөгжлийн албан ёсны тусламжийн төсөл юм а. 2018 оноос бүгд найрамдах Солонгос улсын соёл спорт аялал жуулчлалын яам Монголын боловсрол соёл шинжлэх ухааны спортын яамтай хамтран Улс аймгийн Улаангом сумын цогцлбор 1-р сургууль болон Хиргас Өлгийн баруун түрүүн сумын сургуулиудад баярлалаа бяцхан номын сан төслийг хэрэгжүүлсэн байдаг. Төсөл хэрэгжсэн сургуулиудын нэг ерөнхий боловсролын цогцлбор 1-р сургуулийн багангийн сурагчдын номын санд төслөөр 240 сая төгрөгийн 1500 гаруй ном шинээр нэмэгдсэн байна. Мөн номын санч эцэгчүүдтэй хамтран хүүхдийн унших ярих чадварыг сайжруулах зорилгоор 30 гаруй хормогчин театр хийж номын сан болон ангиудад байрлуулсан байна. Багангийн сурагчдын номын сан нь сурагчдын бүтээл үлгэрийн ном, танин мэдхэн булангаар өргөжн үйл ажиллагаагаа явуулж байна. Мөн номын санд сууж байгаа хүүхдүүдэд номын тэмдэглэл хөтлөж анги тус бүрд номын тэмдэглэлээр үзэсгэлэн гаргадаг байна.
Энэ жилийн номын санаа бол хүүхдүүдийн хийсэн бүтээлээр бойлно. Бяцхан ном төслөөр ирсэн номнуудаар ингээд баяжуулсан байгаа. Манай номын сангаа. Дээр нь бас ангийн номын сан 24 сая төгрөгийн ном ирсэн байгаа. Тэр ангийн номын сангуудад хараад өгөөд ангиудыг бас унших чадрыг сайжруулж ажиллаж байгаа. Тэгээ хүүхдүүд бас ангийн номын сангаар дамжуулаад номнуудаа авч номын сан дээр бас уншиж байгаа. Эцэгчүүдтэй хамтарч манай юм номын санда хоримгчин чадрыг хэлгүүлсэн байгаа. Тэгээ тэргээрээ бас ангидээ хүүхдийн хэл яриа зөвшөөрөх талаар юу яаж байгаа уншиж ангидаа үлгэрээ уншиж хүүхдүүдэд бас тайлбарлаж хүүхдүүдийн яриач хөгжүүлж байгаа. Номын санда ирж хүүхдүүд ном уншаад бас энэ дээр гарч ярьж сурж байгаа. Өдөрт юу яаж байгаа өглөө 2 анги ирж байгаа. Өдөөс хойш 2 анги гээд 120 хүүхд ирж байгаа. 2 ээлжид. Тэгээд нэг анги 14 хоногт нэг уншиж байгаа. Уншсан номоор тэмдэглэл хөтлөөд 14 хоногт нэг үзэсгэлэн гаргаж байгаа. Энэ 7 хоногт болохоор наран цэцэг багштай 3 анги үзэсгэлэн гаргасан байгаа коридорт. Тэмдэглэл хөтлж бас хүүхдүүд бас ярианы чадвар, бичих чадвараа сайжруулж байгаа. Бохангийн хүүхдийн номоос одоо 1500-аас 2000 хооронд номнууд бүрдэж байгаа. Тэгээ хүүхдүүд тэргээ авч уншиж танилцаж тэгээ комплекс номнууд ихэрсэн байгаа манай дээрээс. Комплекс номнууд авч бас уншиж байгаа. Хүүхдүүд карт нээлгэж явж байгаа. Картаараа нээлгээд хүүхдүүд авч гэрээдээ авч уншиж байгаа. Хоримгчин театр бол ингээд эцэгтэйгээ хамтарч хийж байгаа. Тэгээ хүүхдүүд гэртээ юу яаж байгаа? Ангидаа авч очиод үлгэрээ яриад бас хоорондоо ингээд манай номын санд ч гэсэн үлгэрээ яриад хүүхдүүд нэг хүний урд гарч ярьж сурах бас хөвссөн байгаа тэгж. Одоо би үзэсгэлэнт оюун ухаан гэдэг номыг уншиж байгаа. Номын санд сууснараа ямар мэдлэгийг эзэмшиж гэвэл хүний урд гараад энэ дээр гарч ярих мөн номын тэмдэглэл бичгийг сурч байгаа. Ном уншснараа бид нэр оюун ухаанаа хөгжүүлж одоо сэтгэх чадвар хөгжүүлж ярьж чадна гэсэн үг. Манай ангийн номын сан одоо сургуулиас шинэ ном ирсэн байгаа. Тэр номыгоо одоо ингээд гэрээр авч яваад карт байдаг. Картаараа ингэж одоо солилцоод биентэйгээ номоо солилцоод сонгож авч явж уншиж гэрээрээ ном уншиж солилцож уншдаг. Одоо найз нөхдөд гэвэл номоо унших юм бол одоо оюун ухаан нэмэгдэж мэдлэг чадвар одоо нэмэгдэн гэж хэлмээрэн мөн номоо уншаарай гэж хэлмээр. Намайг Валтер Тэнгигаа гэдэг би 4 анги ингэж суддаг. За би 14 хоногт нэг удаа өдөр болгон ирж ном уншдаг байгаа. Тэгээд уншиж оюун ухаанаа хөгжүүл бид нар байдаг. Тэгээд ангийн номын сангаас Улаанбаатарын Монгол улсын Улаанбаатараас манай ангид гой номууд ирсэн байгаа. Тэгээд бид нар өдөр болгон уншиж солилцдог. Өвс аймгийн ерөнхий боловсролын цогцлбор 1-р сургууль багангийн сурагчдыг хөгжүүлэх зорилгын хүрээнд улаан арга хэмжээг зохион байгуулдаг. Тус сургуулийн наран цэцэг багштай 3 анги сурагчид багш болон номын санчтайгаа хамтран номын бүх заяныг өрнүүлж уншсан номоо бие биендээ ярьж номын тэмдэглэл хөтлөж үзэсгэлэн гаргасан байна. 3 ангийн сурагчид уншсан номноос тэмдэглэл хөтлөхөөс гадна тухайн уншсан номынхоо гол дүрийн баатрыг зурх, бяцхан ном хийх зэрэг олон зүйлийг сурсан байна. За манай усан тэрэгний 1-р цогцлбор сургууль маань бага ангийнхаа зорилгын хүрээнд сурагчдыг ном унших аргал суралцах гэсэн тийм зорилго тавьсан байгаа. Үүнийхээ хүрээнд манай номын санчтай хамтран манай анги маань номын тэмдэглэл хөтлөх хаяныг манайд сургууль даяараа өрнүүлж, тэгээд сурагчтай болон бусад хүүхдүүдтэй номын тэмдэглэл яаж хөтлөх, номыг яаж зөв унших вэ, номыг яаж тогтвортой яаж гоё унших вэ гэдэг арга барилаас суралцж байгаа. Мөн үүнийхээ хүрээнд манай анги маань номын санчтайгаа хамтраад үлгэрт сурагч гэдгийг маань зохион байгуулсан. Мөн номын багц заянаас нийт ангийнхаа 38 сурагчдаа хүрээнд явуулж байгаа. Манжин үлгэр улаан малгайд гээ 2 үлгэрийг бүх сурагчдаа гэрээр явуулаад үүнийхээ хүрээнд эцэг эхчүүд маань үлгэрээ хүүхдүүдтэйгээ цуг уншаад зураг авахуулаад хүүхдүүдтэйгээ бяцхан ном хийгээд үргэлжилж явж байгаа. Мөн номын санч маань бид хэдтэй хамтраад номын тэмдэглэл хөтлөөд энийхээ яаж зөв унших вэ? Номын тэмдэглэл хөтлөөр хүүхдүүд ба яг юуг сурах вэ? Номын тэмдэглэл ном уншснаар хүүхдүүд ямар арга барил сурах юм бэ? Одоо ийм хүүхдүүд бас ном их бага уншдаг болсон байгаа. Үүнийхээ хүрээнд бага ангийн сурагчдыг бас номон дуртай болгохыг, номыг илүү тогтвор зуржилтад гоё уншил сургая гэдэг үйл ажиллагаа явуулж байгаамаа. За мөн манай
манай 3 ангийн сурагчид маань 38 сурагчтай. 38 сурагч маань бүгдээрээ тэмдэглэл хөтэлдэг. Энэ маш их яаж тэмдэглэл хөтэлдэг вэ гэхээр нэгдүгээр нэг номынхаа унсан номын тэмдэглэлийг бичнэ. Мөн энэнийхээ хажуугаар өөрийнхөө нэг зурх авьяасыг бас хөгжүүлдэг байгаа. Номныхоо гол унсан гол баатрыг зурх юм уу эсвэл яг үүнийг үнэснээр хүүхд маань юу ойлгож авах вэ? Бусдад яг юу таниулах байгаа гэдгийг бас манай 38 сурагч маань бүгдээрээ маш сайн тэмдэглэл сурсан байгаа. Үүнтэй намын санч маань бас бидэнтэй хамтраад одоо удахгүй Үлгэрийн Баатрууд амьсан гэдэг явуулах байгаа. Үнэхээр манай анги болдгоо бороо өнгө гэдэг одоо үлгэр ангиараа бэлтгэж байгаа. Энийг болохоор манай ангийнх нь болдгоо бороо өгнийг нь үлгэрээрээ бэлдээд болдгоо бороо өгн үлгэр ангиараа уншаад тэмдэглээд бүгдээр хамгийн сайн тэмдэглэл хүчсэн учраас энэ үлгэрийг бас манай анги сонгосон байгаамаа. Ерөнхий боловсролын цогцлбор 1-р сургуулийн номын сан өдөрт 4 ангийн 280 гаруй хүүхдүүдэд үйлчилдэг байна. Баярлалаа бяцхан номын сан төсөл тус сургуульд хэрэгжснээр сурагчдад ном унших хичээлээ хийх таатай орчин нөхцөл бүртгэхээс гадна олон төрлийн ном сурах хүчгүүдэд нэмэгдсэн байна. Төслийн хүрээнд шинжлэх ухаан, уран зохиол, эртний түүж, мөн гадаад хэлний төлөвчийг өгүүлэг зэрэг шимтэн унших олон төрлийн номоор тус сургуулийн номын сан өргөжин баяжсан байна. Манай ахлах гүндийн номын санд маань баярлалаа бяцхан номын сан гэдэг төсөл хэрэгжснээр шинэ сүүлийн үеийн уран зохиолын унших номнууд маань нийлүүлэгдсэн учраас сурагчдын маань унших номны хүрэл загамжийг сайжирснаар хүүхдэд унших таатай нөхцөл бүрдсэн байгаа. Баярлалаа бяцхан номын сан гэдэг төсөл хэрэгжснээр манай орчин нөхцөл маш сайжирсан учраас хүүхдэд маань унших таатай орчин нөхцөл бүрдсэн байгаа. Сурагчид маань номын санд ирж үйлчлүүлэх маш дуртай болсон байгаа. Өмнөх үетэйгээ харьцуулах юм бол сурагчдын унших итвэх нэмэгдэж ном байнгын эрсдэл хэрэгцээтэй байгаа номнууд маань. Баярлалаа бяцхан номын сан төслийн зүгээс тус сургуулийн номын санд боловсролын системд хэрэгтэй 1700 номыг хандуулсан байна. Бяцхан номын сан орчинд сурагчид монгол орчуулагтаа солонгос ном, англи хадмалтай хүүхэлдэйн хин үзэх боломжтойгоос гадна компьютер, проектор, дэлгэц, принтер, ширээ сандал зэрэг сүүлийн үеийн дэвшилтэд техник технологиг ашиглан суралцах боломжийг сурагчдад олгосон байна. MBC NEWS мэдээллийн хөтөлбөр тодруулуулангаар үргэлжлэн хөрч байна. Тэгэхээр өнөөдрийн тодруулга булангийн зочноор MBC телевизийн сэтгүүлч редактор Очир Атах маань оролцож байна. Танд өнөөдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Тэгэхээр MBC телевиз 4 дахь жилдээ бас ээждээ загтал хүчээрээ уралдааныг зарлаж байна. Тэгэхээр энэхүү уралдааны зорилго нь бас ямар зорилготойгоор жилбэр зохион байгуулагддаг юм бэ? За баярлалаа. За арай минь дөрөв зөвчтэй. За MBC телевиз 4 дахь жилдээ ээжтэй загтал хүчээрээ шилдэг загтал шалгуулах уралдааныг бол албан ёсоор 4 дахь жилдээ зарлаад байна. Энэ уралдааны маань зорилго гэвэл ер нь бол ээж бурхандаа ээжтэй хүн бол за үгээр бол хайртай, таньдаа хайртай шүү, таныхаа ачийг хариуламж гэдэг юм уу, тэр болгоно өдөр болгоно хилээд байж чаддаггүй. За гагцхүү одоо тэр үгийг бол хэлэх нөхцөл боломж гэдэг юм уу тийм ээ олдох зүйл бол загтал байдаг юм аа. Хүн төрөлхтөн төдийгөө одоо монголчууд эрт дээр үеэс загтлаар харилцаж нэг одоо минь тусаа мэдлцэж за хайртай дотны хүмүүстэйгээ одоо уулзсан учирдаг юм зүйл байсан. За сүүлийн үед техник технологийн хөгжилтэй холбогдуулаад бас загтал маань орхигдсон зүйл бол байгаа. За ер нь энэ бас загтлыг сэргээе за гэдэг үүднээсээ энэ уралдааныг бол зохион байгуулж байгаа. За үндсний телевиз бол 11 дахь жилдээ бол санаачлал зохион байгуулдаг. Одоо манай телевиз бас ер нь энэ за үндсний телевизийн уралдаанд тэр болон хүмүүс очиод 8100 км газрын одоо загтлаа явуулаад оролцох бас боломж хомс байдаг. Тэгвэл бид нэр орон нутгтаа энэ увсчуудынхаа дунд зохион байгуулъя гэдэг хүүднээсээ энэ одоо 4 дахь жилдээ зарлаж байна. Тэгэхээр ер нь бол загтал гэдэг бол хамгийн одоо үнний дээд шалгуур байдаг. Хүн одоо хайртай дотны хүндээ хэлэх гэсэн хамгийн үнэн үгээ загталтай шингээж өчтдөг. Загтал бол одоо хамгийн энэ ертөнцийн хамгийн үнэн зүйлийг агуулсан одоо хамгийн амьд одоо харилцаа юм даа л гэж боддог. Тэгээ энэ ч үүднээсээ хүмүүсийн энэ хоорондох амьд харилцааг бий болгох юмсан гэдэг зорилгоор л одоо энэ хөө загтлын уралдааныг зохион байгуулад одоо 4 дахь жилийн үрийг үзэж байна. Тэгэхээр ер нь бол энэхүү загтлын уралдаан бас хэр өргөн цар хүрээтэй зохион байгуулагддаг юм бэ? Ер нь бол сум орон нутгаас хүмүүс хэр оролцдог вэ? За загтлын уралдаан маань цар хүрээтэй наа Увс аймгийнхаа нийт 19
сум байгаа. 19 сумын хэмжээнд бол зарлагдаж. За манай телевиз ялангуяа одоо Увс аймгийн өнцөг бүлэн бүрт гарч байгаа. Тэгэхээр телевизээр зар сурталчилгаа мэдээлэл маань явдаг. За мэдээллийн дагуу одоо өнцөг бүлэн бүрт суугаа. За 8 настай болчроос 80 настай буурлууд маань одоо тийм өргөн хүрээнд бол оролцдог. За 8-аас ч бага одоо 6 настай дөнгөж 1-р ангид орсон хүүхдэд одоо урд жилүүдэд бол оролцож одоо загтлаа эрүүлж байсан ийм сайхан дурсамж бас бидэнд үлдсэн байна. Тэгэхээр ер нь бол жилийн жилд нэг 300-аас 400 загтал ирдэг. Тэгэхээр бид бүхэн 3 жилийн хугацаанд 1000 гаруй загтлыг хүлээж авчээ. 1000 гаруй загтлыг хүлээж аваад за нэг онцлог байгаа манай телевизийн одоо загтал уралдааны. Бид хүлээж авсан загтал болгоно тусгай эфирийн шууд нэвтрүүлгийн цаг гаргаад тухайлсан хаягдсан эзэнд нь бол тухайн өдөр нь бол шууд хүрэгдэг байгаа үзэгчид маань мэдж байгаа. 1000 гаруй хүний одоо ээжтэй бичин цэн сэтгэлийн хөвгтэй загтлыг бид бүхэн хүргэж одоо амжсан байна. Тэгэхээр загтлын уралдааны хугацаас хэднээс хэдний хооронд оролцогчид бас хэднээс хэдний хооронд нэг загтлаа авч ирж бүртгүүлэх бас боломжтой вэ? Авч ирж өгөх боломжтой вэ энэ талаараас? Тэгэхээр ер нь бол жилийн жилд нэг 2 сарын нэг 26-7-ноор ер нь загтлын уралдаан маань аль бие осоо шторко зарлагдж эхэлдэг л дээ. Тэгэхээр одоо 3 сарын 6 хүртэл ч юм уу 7 хүртэл нэг 10 хоногийг бол одоо загтал бичих хүмүүстэй бол олгодог юм байна. За тэгэхээр энэ жилийн уралдаан маань 2 сарын 27-ны өнөөдрөөс эхлээд загтлаа бол MBC телевизийн байран дээр болно. MBC телевизийн пэйж хуудасаар бол хүлээн авна. Тийм ээ. Үнэхээр хөдөө орон нутгаас наасаа загтлаа явуулж чадахгүй бол одоо фейс хуудас манай MBC телевизийн гэдэг пэйж хуудасаар бол загтлаа ирүүлэх боломжтой. Тэгээ 27-ноос 3 сарын 6-ны өдрийг хүртэл дуустал 6-ны өдрийг дуустал орой 17 цаг хүртэл телевизийн байр болон одоо хаягаараа Facebook хаягаараа бид бүхэн хүлээн авнаа. Хангалттай хугацаа байна. Тэгэхээр та бүхэн бас яраараа. Тэгэхээр ямар ба нэгэн тэмцээн уралдааны ивент итгэгч бол маш чухал байдаг. Тэгэхээр энэ жилийн хувьд ямар ивент итгэгч байгууллагаас загтлын уралдааны ивент итгэж оролцож байна? За мэдээч альва уралдаан тэмцээнийг явуулна гэдэг за хүмүүсийн оролцоо, дэмжлэг, туслалцаагаас гадна за төсөв мөнгө санхүүгийн асуудал бол нэмт тэргуунд яригддаг. Уралдаан тэмцээний зохион байгуулахад бол тодорхой хэмжээний өртөг зардалтай байдаг. Тэгэхээр энэ жилээс жилд за өмнөх 3 удаагийн ээжтэй загтал хүчээр уралдааныг бол тодорхой хэмжээний байгууллагууд маань ивент итгэж бас биднийг явуулахад бас тусдим болсон байгаа. За тодорхой бол тэтмийн худалдааны төв байна. За дэлгэрэх эдмийн сан байна. Хот Монгол төв байна. Baby shop. За өгөөж худалдааны төв. За мөн түнчлэн одоо хувь иргэд бас ивент итгэдэг. За мөн тоосгон компани бол өнгөрсөн жил бас ивент итгэжээр ажиллалаа. Гэх мэтчлэн эдгээр одоо компани аж ахуйн нэгжүүдийн за хувь иргэдийн тусламжтайгаар бид бүхэн бас энэхүү сайхан уралдаанаа зохион байгуулдаг юм байна. Тэгэхээр тэдгэр хүмүүстэй бас бидний үйл ажиллагааг дэмжиж энэхүү уралдааныг маань дэмжиж их бүрийн энэхүү нандин хэлхээ холбоог баттгах хүсэлтэй мөрөөдөлтэй юм уралдааныг маань дэмжиж ирсэн та бүхэнтэй баярлалаа илэрхийлье. За энэ жилийн тухайд бол ээжтэй загтал хүчээр уралдааныг маань Увс аймгийн нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбоо ивент итгэж байгаа. Холбооны хамт олон за нийт эмэгтэйчүүд маань бид бүхний одоо энэхүү уралдааныг бол дэмжиж хүлээн авч одоо хамтран ажиллаж одоо ивент итгэгчээр ажиллахаар болсон. Тэгээ та бүхэдтэй бас сайжтын ажилд хүсье гэж хэлмээр байна. Тэгэхээр бас загтлын уралдааны бас шалгаруулалт нь хизээ явагдах вэ? Хэдэн байр эзлүүлэх вэ? За бид бүхэн сая хэлсэн 2 дугаар сарын 27-ны өдрөөс 3 дугаар сарын 6-ны өдрийг дуустал загтлаа хүлээн авна. За загтлаа хүлээж авч дуусны дараагаар тохон томилсон одоо тодорхой хэмжээний шүүгчнэр байгаа. Шүүгчний бүрэлдэхүүн байгаа. За загталтаа уншиж танилцаад за 7-ны өдөр маань дүн гарна. За бид бүхэн жилийн жилд нэг 10 загтлыг шалгаруулдаг юм байна. Шилдэг 10 загтлыг шалгаруулад за өөрсдөр нь ингэж уншуулад за нэг удаа жүжигчдэр уншуулж бас хийсэн. За ер нь өөрсдөр нэг өөрөө бичих учраас өөрөө унших нь бол их хүнд сайхан хүрдэг. Өөрсдөө ч гэсэн яг чин сэтгэлээсээ уншдаг учраас өөрсдөр нь уншуулад тодорхой хэмжээний одоо шагнал гардуулах үйл ажиллагаа болон тэр шилдэг 10 загтлаа ингээд загтлынхаа агуулгаар
нэвтрүүлэг бэлдэж одоо Мартин 8 буюу 3 дугаар сарын 8-ны өдөр нийт эмэгтэйчүүд, ээжүүд, эхчүүдтэй бас хүргэдэг ийм уламжлалтай. Тэгэхээр энэ уламжлалынхаа дагуу бид бүхэн 7-нд шагналаа гардуулаад нэвтрүүлгээ хийгээд 8-нд одоо нийт эмэгтэйчүүдтэй бас ээжтэй захидал бичээрээ 2019 шилдэг захидал шалгуулах хуралдааныхаа нэвтрүүлгийг та бүхэндээ хүргэх болно. За 10 байр бол шалгаруулна. За 1 2 3 дугаар байр. За тусгай 7 байрыг бид нар шалгаруулж шагнаж урамшуулдаг ийм уламжлалтай. Яг энэ уламжлалынхаа дагуу энэ жил явна. Тэгэхээр захидлаа бичих хүмүүстэй хандаад бас юун дээр анхаарах хэрэгтэй билээ. За мэдээч одоо захидал бичиж ирүүлэхэд бас тавигдах ганц нэг шаардлага байгаа. За ер нь одоо бид хэлсэн бүх захидлыг уншдаг учраас за ер нь бол компьютер дээр шивээд одоо бидэнд ирүүлвэл бид нар одоо гаргацдаа одоо шууд нэвтрүүлэх учраас гаргаад ингээд уншихад бол бас дөхөн байдаг. Зарим нэг одоо ингээд гаргацгүй бичсэн захидлыг үнэхээр тайлж уншихад бас хэцүү байдаг. Тэм учраас за чадвал одоо боломж нөхцөл байгаа бол компьютерд шивээд бидэнд одоо хаяглаад за заавалчгүй дугтуунд хийх шаардлагатай. Заавал за худалдааны дугтуунаас гадна өөрсдөө чин сэтгэлээсээ дугтууг одоо наадаг юм уу яадгийг хийгээд өөрсдөө гараар хийгээд дугтуунд хийгээд за дээр нь нэр хаяг овог нэр хаяг за утасны дугаараа бол зайлшгүй бичих шаардлагатай. Яагаад гэвэл тэр захидал 10 шалгарч болно, тэргүүн байрж эзэлж болно тийм ээ. Бид нар эргээд холбогдохоор нөгөө хүнийг маань хаяг нь тодорхойгүй, утасны дугаар нь байдгүй ийм асуудал урд өмнөд жилүүд гарч ирсэн учраас та бүхэн овог нэр хаяг, утасны дугаараа зайлшгүй бичиж ирүүлэх шаардлагатай гэдгийг хэлье. За үнэхээр шивэх боломжгүй байгаа бол цэвэр гаргацдаа бичээд бидэнд ирүүлэхийг бас та бүхнээсээ хүсмээр байна. За ингээд MBC телевизээс 4 дахь жилдээ зарлаж байгаа ээжтэй захидал бичээрээ шилдэг захидал шалгаруулах уралдаанд за нийт увсчууд маань та бүхэн итгэх санаачлагтай бас оролцохыг та бүхнээсээ хүсэж байна. Мөн уралдаандаа та бүхнийг урьж байна. Тэгэхээр эжээ бурхандаа хэлэх чинь сэтгэлийн үг байвал та бүхэн бидэнд ирүүлэх боломжтой гэдгийг дахин хэлье. Ээжтэй захидал бичээрэй гэж хэлмээр байна да. Тэгэхээр Очротмах ахмнаас ээжтэй захидал бичээрээ уралдааны талаар дэлгэрэнгүй мэдээлэл бас манай үзэгчдэд хүргэлээ. Ингээд үргэлжлүүлэн та бүхэн MBC NEWS мэдээллийн хөтөлбөрөөр хүлээн авч ирсэн үү? Тээврийн цагдаагийн албаны замын цагдаагийн газраас 2019 онд төв орон нутгийн хэмжээнд тээврийн хэрэгслийн техникийн бүрэн бүтэн байдалд хяналт тавих ажлын нэгдсэн хуваарийн дагуу энэ сарыг дуустал хугацаанд тээврийн хэрэгслийн гадна талын гэрэлтүүлэх хэрэгслийн бүрэн бүтэн байдал хэсэгчилсэн арга хэмжээг улсын хэмжээнд зохион байгуулж байна. Арга хэмжээний хүрээнд тээврийн хэрэгслийн хяналтын үзэсгэлэгт хамрагдаж байгаа гадна талын гэрэлтүүлэх хэрэгслийн тоо, хэлбэр, өнгө байрлал, ажиллах горим, гэрэлтүүлэх хүчин тухайн тээврийн хэрэгслийн хийцэд тохирж байгаа эсэх тохироогүй зөрчилтэй тээврийн хэрэгслийн зөрчлийг арилгуулах чиглэлд авто тээврийн үндэсний төвийн салбарт хамтран ажиллаж байна. Хяналт шалгалтаар Монгол улсын замын хөдөлгөөний 4-р хавсралт тээврийн хэрэгслийг ашиглахыг хориглох эвдрэл гэмтэл техникийн зөрчлийн жагсаалт MNS 4598 2011 авто тээврийн хэрэгслийн техникийн байдалд тавих ерөнхий шаардлага стандартыг зөрчсөн зөрчлийн тухай хуулийн 14-гийн 41 болон 14-гийн 14 дахь хэсэгт заасны дагуу тус хариуцлага тооцож ажиллаж байна. Техникийн бүрэн бус байдлаас шалтгаалсан ослын 60 орчим хувь нь орон нутгийн замд бүртгэгддэг бөгөөд үүнээс шалтгаалж ослын үед автомашин шатах, дэлбэрэх зэрэг аюултай байдаг. Иймд жолооч та хөдөлгөөн эхлэхээс өмнө тээврийн хэрэгслийнхээ бүрэн бүтэн байдлыг шалгаж, бүрэн хангасны дараа хөдөлгөөнд оролцож хэвшихийг зөвлөж байна. Монгол улс дипломат харилцаатай 3 улс тутмын нэгд нь бараа бүтээгдэхүүн борлуулан орлого олж байна. Гэхдээ найрсаг хамтын ажиллагаатай 3 орон тутмын хоёроос нь бараа таваар авч гадагш балиуд орсгожээ. Хэдийгээр Монгол улс гадаад худалдаанаас сүүлийн жилүүдэд ашиг хүртэх болсон ч экспорт эмзэг хэвээр байгаа юм. Хэлийн чандад нийлүүлж буй барааны чанар, төрөл, борлуулж буй улсын тоо импортынхоос хамаагүй доогуур байгаа юм. Тухайлбал Монгол улс дэлхийн 159 улсаас бараа бүтээгдэхүүн худалдан авдаг атлаа. Үүнээс 2 дахин цөөн буюу 77 улсад л борлуулалт хийж орлого олдог байна. Дайран дээр давсгэгчээр цөөхөн улсыг жагсаасан экспортын цөмийг
мөн л гарын даван хороонд хүрэхгүй худалдан авагч бүрдүүлдэг байна. Галийн ерөнхий газрын мэдээлснээр 2018 онд манай нийт экспортын 92.8 орчим хувийг зөвхөн өмнөд хөрш бүрдүүлсэн бол тус улсын нараас жагсаж буй Их Британи, Орос улсын дүнг нэгтгэвэл нийт хувь нь 96.5% хүрч байна. Нийт экспортын үлэмж хэсгийг ердөө 3хан улс бүрдүүлсэн бол үлдэж буй 3.5%-ийн экспортыг дэлхийн 74 улс руу хийсэн байна. Монгол улсыг зорих жуулчдын урсгалыг нэмэгдүүлэх, бүрэг дээр ан хийх уламжлал зан заншлыг сэргээх зорилгоор Байгаль орчин аялал жуулчлалын яам, нийслэлийн аялал жуулчлалын газар, Улаанбаатар аялал жуулчлалын холбоо хамтран нүүдэлчдийн өвөл 2019 бүрэгдийн баяраар хэмжээг 2019 оны 3 дугаар сарын 3-4-ний өдрүүдэд Чингис хааны хүрээ аялал жуулчлалын цогцлборт зохион байгуулах гэж байна. Шувуучлахын соёлын тэртээ 6000 жилийн өмнөөс өнөө хүртэл харцаг, шонхор, бүргэд зэрэг махчин шувууг гаршуулан дасгах нь ан авд сургадаг Төв Азийн нүүдэлчин ард түмний зан заншил юм а. Дэлхийн бөмбөрцгийн хойд хагасаар тархан нутгалдаг цармын бүрэгд нь харцгийнхан овгийн хүчрхэг махчин шувуу бөгөөд 2500-аас 3 м өндрөөс хулган зурм андахгүй хардаг хурц хараатай. Үнэх хярц туулаа тарав зэргээр хоолдог ба 30-аас 50 жил насалдаг байна. Дэлхийн мисс 2018 тэмцээнд хүмүүнлэгийн ажиллаараа дэлхийн шилдэг хорд шалгарсан мисс Инхрима сүрээгүй Монгол төслийг санаачлан өнгөрсөн оны 10 дугаар сараас эхлэн сайн дурын ажил тасралтгүй зохион байгуулсан. Тэрбээр сүрийн өвчнөөс сэргийлэх үйл ажиллагааг өөрийн оронд нэвтрүүлж нэгдсэн үндэсний байгууллагын эндрээс мэдээлэл хийсэн бүгд баримтдах хэдэд ард улсын тэргүүн хатагта Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын сүрийг сайн санаа нийлж Фэн Юан хатагтад хандаж төсөл амжилттай хэрэгжүүлсэн туршлагаасаа хуваалцахыг хүссэн загтал хийжээ. Харин урд хөршийн тэргүүн хатагта Фэн Юан мисс Инхримад хариу загтал хийснээс гадна сүрээгүй Монгол төслийг дэмжиж 100 мянган юаны тусламж үзүүлэхээр болсон байна. Дээрх хариу загтал болон хандвиг бүгд баримтдах хэдэд ард улсаас Монгол улсаас сууга онц бөгөөд бүрэн ирэхэд элчин сайд эрхэмсэг ноён шин хаймын маргааш гардуулж өгөх юм байна. Онгорсоор галзуу өвчний эрсдэлтэй өртсөн тохиолдол говьалтад орногов, дундгов, орхон, өвөрхангаа, өмнө гов, сэлэнг, төв, өвсөх, ховд, хинти, завхан аймгийн 16 сум, нийслэлийн 3 дүүргээс галзуу өвчний эрсдэлд өртсөн нийт 37 тохиолдол бүртгэгдсэн байна. Үүнээс тэмээнд нэг мануулд 3, эзэнтэй нохоод 7, эзэнгүй нохоод 7, үнэгэнд 7, чононд 12, уруулж ноцуулж вакцины ийлдэс эмчилгээнд хамрагдсан байна. Мал амьтны дунд галзуугийн өвчлөл ихсэж буйтай холбогдуулан зоонзын өвчин судлалын үндэсний төвөөс ард иргэдэд дараах сэрэмжлүүлгийг хүргэж байна. Галзуу өвчнээс өртөх альва эрсдлээс сэргийж сонор сэрэмжтэй байх, мал тэжээвэр амьтны зан авирыг ажиглаж өөрчлөлт идэрсэн үед яаралтай мал эмнэлгийн байгууллагад мэдээлэх, гэрийн тэжээвэр амьтныг бүртгэлжүүлж удирчлан сэргийлэх хүсдэг дархлаажуулалтанд хамруулах, хэрв галзуугийн сэжигтэй мал амьтны дайралтад өртсөн тохиолдолд нэн даруй савнтай усаар шарахыг 10-аас 15 минут сайтар хөөсрүүл нугаах, эмнэлэг дайралтаа хандаж вакцины бүрэн тунд хамрагдах, малчид бэлчээрт зэрлэг амьтны дайралтад өртгөөс сэргийлэх, шалтгаан тодорхойгүй мал амьтны үгсэн тохиолдолд мэргэжлийн байгууллагад хандахыг зөвлөж байна. Дараагийн мэдээ Улс аймгийн Улаангом сум дахь Түргэн сумын нутгийн зөвлөл Түргэн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын тамгын газартай хамтран Улаангом суманд ажиллаж амьдардаг Түргэн сумын уугуул ахмадуудын сар шинийн золголтыг өргөн дэлгэр зохион байгууллаа. Золголтын арга хэмжээнд 55-аас дээш насны эмэгтэй, 60-аас дээш насны эрэгтэй ахмадууд оролцлоо. Түргэн сумын засаг даргын тамгын газар иргэдийн төлөөлөгчдийн хурал Улаангом дахь Түргэн сумын нутгийн зөвлөлт хамтран Улаангом сум суугаа ахмадуудынхаа сар шинийн золголтыг өргөн хүрээнд зохион байгууллаа. Түргэн сум нь 1925 онд байгуулагдсан бөгөөд өдгөө 94 жилийн түүхтэй ууган сумуудын нэг юм а. Түргэн сумаас олон арван эрдэмтэн мэргэд төрөн гарсан оюуны их уул уур хаям Түргэн сумын малчид 2018 оны жилийн мал тооллогоор 143 мянган толгой мал тоолуулж эрдэмтэн мал сүргээ 5 төрөлдөө өсгөжээ. Энэхүү амжилтын дүнд аймгийн авраг малчнаар 5 малчин тодорсон бол алтан төлөлийн эзэн буюу алтан унганы эзэн нэг тодорчээ. Мөн 2019 он бол
түргэнчүүдийн хувьд түүх нь он цаг тодруулбал 1938 онд Түргэн сумын баг сургууль үүд хаалгаа нээж Эрдэм номын гэрлээ түгээж байсан бол өдгөө тус сургууль үүсэн байгуулагдсны түүхт 80 жилийн ойтойгоо золгож байна. Тухайн үеийн Түргэн сумын баг сургууль ажил амжилтаараа улсдаа тэргүүлж 1969 оны 1 сарын 10-нд бүгд наримдах Монгол Ард улсын анхны тэргүүний баг сургуулиар шалгарч байсан түүхтэй. Түүхэн сургуулийнхаа 90 жилийн ойд зориулж улсын төсвийн хөрөнгөөр 320 хүүхдийн хичээлийн байрыг эх 8 дугаар сард ашиглалтанд оруулах юм байна. Жил бүр манай Түргэн сумын Улаангомдох нутгийн ахмадуудын залгуулт болдог. За ингээд энэ жилийн залгуулт маань өргөн дэлгэр сайхан болж байна. Тэгээ бид нар энэ жилийн ахмадуудынхаа залгуулт уулзалтыг Түргэн сумын иргэдийн хурал засагдараа түүний тамийн газартай хамт нутгийн зөвлөмн хамтран зохион байгуулжээ. За тэгээд энд уулзалт залгуулт үеэр зөвхөн одоо ахмад буурлуудаа хүндэтгэхээс гадна бид бол 2018 онд хийсэн донцлог ажлуудаа бас мэдээлэл өгдөг. Мөн одоо 2019 онд бид нар юу сум орон маань одоо юу хийх вэ тэр талаар мэдээллийг бас өгдөг солилцоороос онцлог байгаа. Одоо хүрэлцэн ирсэн Улаангомдох Түргэн сумынхаа ахмад буурлуудаа дэлгэр сайхан байж төвшин жаргалтай байхын ерөөлийг одоо нутгийн зөвлөлийнхаа тэргүүлэгчдийн нэрийн өмнөөс хүргэж байна. Ингээд та бүхэндээ сайн сайхны хүсье уртудаа нас хүсээрээ. За Түргэн сумын хувьд бол 2018 он бол маш их олол амжилттай сайхан жил байж өнгөрч байна. Юу гэхээр зэрэг аймгийн аварга малчнаар 5 малчин маань төрсөн. За малын толгой маань 143 мянган толгой төрсөн. За хүн нам маань 2151 хүн намтай болж өссөн ийм сайхан он жил болж өнгөрч байна. Миний нэг малын толгой өссөнтэй холбоотойгоор бол манай сум бол 22 мянган малчин төрсөн. За үүний үр дүнгээр бас үндэсний радио телевиз болон хүнсгэдэж чухалнаас самтран шалгаруулдаг алтан төлөвийн эзэн болох алтан онооны эзэн маань манай Түргэн сумаас төрсэн бас их сайхан ийм болол амжилттай сайхан жил болж байна. Мөн одоо энэ 19 оны 19 сард бол манай Түргэн сумын маань сургуулийн маань 80 жилийн өв маань болох гэж байгаа. 18 он бас 320 хүүхдийн 3 давхар хичээлийн байрны ажил маань барилгын ажил маань яваад одоо үндсэндээ бол нэг 40% гүйцэтгэлтэй явж байгаа. Ингээд энэ 19 оны 8 сарын 1-ний өдөр бол ашиглалтанд ороод 8 сарын 18-19-нд бол төрлөг сургуулийнхаа 80 жилийн өв бол зохион байгуулах юм аа. За манай Түргэн сумын сургууль маань 1939 онд байгуулагдсан. За 1969 оны 1 сарын 10-ны өдөр бол Монгол улсын анхны тэргүүний баг сургууль гэсэн ийм өвөгтэй 00 гэсэн гэрчлэгээ маш тийм түүхэн агуу сургууль байгаамаа. Энэ түүхэн агуу сургуулийнхаа бас энэ өвн арга хэмжээнд бас нутгийн зонолн ахмад буурал та бүхэн бас хүрэлцэн ирэхийг урьж байна. Улаангом сум дэх Түргэн сумын нутгийн зөвлөлөөс зохион байгуулсан Түргэн сумын ахмадуудын залгуултын арга хэмжээнд 60 гаруй ахмадууд хүрэлцэн нэрж очин залгууллаа. Нутгийн зөвлөлөөс зохион байгуулж байгаа золголтыг одоо ахмад Түргэн сумны уугууд иргэдүүд их баяртай хүлээн авч байна. Ингээд Түргэн сумынхаа нутгийн зөвлөл сумын засаг захиргаа тамгын газар иргэдийн хурлын бүгдэд нь хамтарч сум орныхаа ажлыг одоо сайн ажиллуулахыг яриад байна. Ингээд энэ бүрэн зөвлөсөн нийт Түргэн сумчуудад уртуудаанаас ерөөс сарвал амьдрахын яриадыг өргөё. Одоо энэ арга хэмжээг зохион байгуулж байгаа нутгийн зөвлөл сум орны удирдлагууд дунд сургуулийн багш нар бас байж сайхан ажил зохион байгуулж байгаа энэ хамт олонд их баярлалаа. Надыг Жалхын төвнгийн Нима гэдэг. Би ингээд Уус аймгийн Түргэн сумын уугуул. Ингээд Тэнгэрийн мөнгөн завья дэглээ цагаан уустаа дэлгэр их мөрөнтэй ийм сайхан нутагт төрсөндөө одоо туйлын баяртай байд юм аа. Манай нутгаас одоо улсын хорн аймаг сумдан алдар цуута хөтөлбөрийн баатар гавьяат Монгол улсын мянгат малчид олон төрсөн байдаг юм аа. Ингээд энэ туран цугласан бүх хөгжлүүдэн эрүүл уртуудаанаас ич элгээрээ инкамглан төргөрөө төвшин сайхан байхыг хүсэж ярьж байна. Сургуулийн түүхт 80 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэх бэлтгэл ажлын хүрээнд сумын удирдлагууд Улаанбаатар хот, Шарын гол, Дархан уул аймагт нутгийн зөвлөлийн золголт уулзалтыг зохион байгуулж төрлөг сургуулийнхаа түүхт ойд хүрэлцэн ирэхийг урьдчилсан байна.